Эхчиг нь цэцэг болчихд гэдэг. Байн зүрхийн 21 дугаар хооронд амьдраад 12 дахь жилдээ ороо явчихна. Эхчиг нь нөхөр хоёр охины хамт амьдардаг. Нөхөр нь одоохондоо хөдөө ажиллаад явсан ба барилга ажиллаад. Тэгээд том охин маань 8 дугаар анги, баг нь 2 дугаар анги. Тэгээд хажууд ойрхон шинэ сургалтад олсон. Тэндээ тэгээд гэрэлтэй гутмаар алхаал. Гэрд өрөдрнө. Тэгээд шинэ сургалт яваад ээлж мэлж болоод сайхан эрт тард хэмтээд. Урд нь аль 102 шамбаралтал 3 жил хэрэгжилдэг гэсэн. Тэгтлээг үйцээ гэдэгс гэрэл таахгүй. Тэгэл доошо тосгоол явнууд гэсэн. Өдөр болгон л явна. Ороо орно 8 цаг гэхдээ гэртээ ирнэ. Анх бол эн чинь 6-7 жилийн өмнө манай гудамж 2 гудамж тавьсан гэрэл. Тэг манай гэрэл гудамжаар 50 талд нь 50 доор гэл дэшээ. Тэгэд нөгөө Facebook хайг нэгтэд манай хорооны дүүргийн. Тэг тэднэртээ санал хүндрэлтэй айгүй бичнэ. Тэг санал мань хүлээж аваад заа гэрэлтүүлэхтэй болсон. Баянзүрх дүүргийн 21 дугаар хороо, за тэр чигээр одоо 100 гэр хорооллын хороодууд байгаа. Тэгэхээр мэдээж гэрэлтүүлгийн асуудал бол одоо бүх одоо гудамжаар нь бол 100 хүрэлцээтэй бус. За тухайн хороонд бол ойролцоогоор нэг 300 гаруй одоо гэрэлтүүлгийн шон бий. За тэгээд пэйж хуудасаар дамжуулаад иргэд бол санал хэлж байгаа юм л. За манай одоо яг тийм энэ одоо Жамсруулын 1-р гудамжин дээр одоо гэрэлтүүлгийн одоо яг үүдэн дээр байсан гэрэлтүүлэг нь хасгаа байчлаач гэдэг. Тэгэхээр тухайн тэр одоо гэрэлтүүлгийг хариуцчаа, ашиглалт хариуцчаа байгууллагуудын бол төлөөлөгчийн зүгээс одоо санал тавиад газар дээр нь очиод ингээд асаалгуулад ингээд явж. А манайх чи юу шүү дээ, өндөр уулан дээр болохоор энэ дэшиг автобус явна гэж яах вэ? Тэгээ 500-ийн унаа явна. Тэгээ тэр болгон хүмүүс чинь 500 төгрөгөөр унаанд явж чадахгүй юм гэж байна. Тэгээд 500-ийн унаа энэ доор, тэр доор харагдсан тасархай гудамжин дээр ир зогс тээ. Тэгээд тэндээс нааша өгсөн харанхуй алтай хэцүү ш нохо шуунаас айн хаанаас юу гараад ирэх вэ гэл айцтай. Одоо гэрэлтэй гудамж болохоор ч бүх юм чинь нүдэн дээр ил амарлаа. Өө ин гэрэлтүүлэгч ер нь бид нари одоо энэ гэр хорооллын байгаа энэ амьдралд бол маш хэрэгтэй зүйл ш. Бид чи айл хөшөөрөө олон жил олцсон хүмүүс чинь тэгэл одоо гэрэл гэгээ энэ юм хамаа ингээд яагаад харамгүй мөр хавчул тэгэл санал төсөлтөө өгөн шүү дээ өгдөг. Тэгээд л бүдэрч унчих гад өвөл чинь яагаадчгүй харанхуй олчдаг шүү дээ өвөл. Тэг 5 6 гээд харанхуй олчдаг шүү дээ. Айгүй хэцүү шүү дээ харанхуй. Одоо гэрэлтэй болсон сар чинь зүгээр нүд арц гэж сэлээгээд бид чи хөөх шуухтай орой хичээлээс ирэх чинь бид чи гэрэлгүй очих санаа завал баян л уцсаж чинь хаана явж яаж манай энэ гүч бас нохоо мохоо бас байдэн шүү дээ нэгэн золдон мохоо. Тэгэл одоо сайн баян л уцтаал айгүй санаа завдгаас одоо энэ гэрэл гэгээтэй болсон сар шинийх санаа амарсан шүү дээ ер нь. Тэг бод гэрэлтэй годомжоор алхаад хүрээд ирнэ. Тэгэл одоо энэ гэрэл маань баян гасч байвал бид нар тгээ сайхан л гээд. Гэр хороолын бид нар чинь би нэгдгээр ингээд ахта юу 12 гэж ороод юу 4 5 гэж тардаг байсан. Нэгдгээр ингээд байхад юу гэрэлгүй хичээдэг байсан. Тэгээ одоо энэ жил болохоор гэрэлтэй гоёна. Заримдаа нүг айсанд болоо доошоо хөргөлдөг. Төрөө жил өглөө ордог байсан. Тэгээд өглөө ингээд ганцаараа явдаг байсан болохоор өвөл 11 12 сар гарахаар ингээд 7:30 мөч гэдэг амар ханах байдаг. Тэгэхэд айгүй хэд гэсэн. Тэ одоо гэрэлтэй байдаг болохоор амар. Нийслэлд энэ мэдчлэн гэрэлтүүлэггүй гудамжнууд цөөнгө бий. Хэдийгээр нийслэлийн засаг даргын тамгийн газраас 2012 оноос эхлүүлэн нийслэлийг гэрэлтүүлэгжүүлэх ажлыг эхлүүлсэн ч одоогийн байдлаар харахан 100% шийдвэрлэж чадаагүй байна. За Улаанбаатар хотод бол одоо өнөөдрийн байдлаар 56,000 орчим гэрэлтүүлэг байна. За ерөнхийдөө яг бид нар судалгаагаар бол 90,000 орчим гэрэлтүүлэг шаардлагатай гэсэн юм тооцоо судалгаа байдаг. За үлдэж байгаа энэ одоо гэрэлтүүлгийг одоо 100% одоо гэрэлтэй болох талд нь бол манай энэ одоо нийслэлийн Улаанбаатар хотын засаг дарга өгөөд нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч одоо энэ захирчийн 2016-20 оны үндсэнд одоо чиглэлд энэ тусцсан явж байгаа. Цаашдаа нийслэлийн гэр хорооллыг 100% гэрэлтүүлэгтэй болгоё гэвэл нэг гэрлийн шонд ямар хөө хэмжээний мөнгө зарцуулагддаг болохыг бодож үзэх шаардлагатай болох юм.
Нэг гэрлийн шон өвөл зунаас үл хамарч дунд 60.5 цаг асдаг. Нэг гэрлийн шонго гэрэлтүүлэхэд цагт 120 ватт цахилгаан шаардагддаг. Тэгэхээр 120 ваттыг 10.5 цагт үржүүлбэл нэг өдөрт 1260 ватт цахилгаан зарцуулж байна. Үүнхээ 365 хоногтой үржүүлбэл нэг гэрлийн шонд 459900 ватт цахилгаан зарцуулна гэсэн үг. Үүнийг цахилгааны төлбөр тооцдог киловатт цаг руу шилжүүлбэл 459.9 киловатт цаг болж байна. Нэг киловатт цагийн төлбөр 88.98 төгрөг. Энэ бүхнээс үзвэл нэг гэрлийн шөнд жилдээ дунджаараа 40,921 төгрөг зарцуулдаг байна. Нийслэлийн хэмжээнд нийт 56,000 гэрэлтүүлэг бий. Үүнээс дүгнээд үзвэл нийслэлийн нийт гэрэлтүүлэгт жилдээ 2 тэрбум 291 сая 576,000 төгрөг зарцуулж байна. Энэ нь энэ оны төсвийн 0.1% тэнцэх мөнгөн дүн юм. Өөрөөр хэлбэл нийслэлийн гэр хорооллолд амьдарч байгаа иргэдийн аюулгүй байдлыг хамгаалахад багахан мөнгө шаардлагатж байна. Одоо тэгээ хүний санаа амар юу яах барагдах шүү дээ. Камер гудамжуудаг камертай болгочихвол тий. Янз бүр хэрэгжүүлжлийн тэнд гарч л байдгийг ер нь эцэнгүй айл мэллэр хуваамт орж гараад тэр мөрнөөс өсвөлэл бас хэрэгтэй юм л доо тий. Тэгээд одоо манай навч амар замбра мут хаягаа тавьсаа аль юм байхгүй. Тэр мөрийгэ хийгээд төчл хөрөн мөнгөний шийдэд төчл тэгэл энэ хараа харин хана ажилтнуудтай нийлэл хийх лахалтай хүмүүс айлс авчраад өгчөл тэгээд хадчих штэ тэрэч өөснө амьдарч байгаа орчныг сайжруулах гэх тээ нийгэмд оролцоотой байх юм бол хэрэгцдэг юм байна. Тэгээ манай гудам сайхан гэрэлтэй боллоо.